Үндэсний бахархал. Гандан жом задлан буюу хөөрхөн дэвсгийн хэд. Анир гүм говийн талнуудыг алсад сунайх зэрэглэн дундаас нэгэн сонин түүх содон домог биеллэн олох мэт газар Өмнөгов аймгийн Болгон суманд байдаг. Энэ бол байгалийн өвөрмөц тогтоц хүний сэтгэлийн шүтэлцээ хосолсон баруун сайхан уулын ингэрдэх хөөрхөн дэвсэг хэмээх ариун шүтээний орон. Далайн түвшнөөс дээш 2800 метрийн өндөрт хадан хавцал үүл манан дунд сүндэрлэх энэхүү ариуслын орон болоо 9-р богд гэгэнтний ариун өрөөлөөр нэрэн олсон алдарт төвхөн хийдийн залгамж гэгдэх гандан жом задлан бясалгалын хийд билээ. 9-р богд гэгэн говийн нутгаар явж шашин номын үүлэн дэлгэрүүлж бясалгал бүтээлээ хийх амар амгалан газар хайж явжээ. Гэтэл Болгон сумын нутаг баруун сайхан уулын нэгэн тэгшхэн цэвэрхэн дов толгой байгалийн үзэгсэлэн тогтоц бүхий өндөрлөг дээр ирээд худагтын сэтгэлийн мэлмээ нээгдэж үлэмж баяссан гэдэг. Тэрээр уудам талын дундах энэхүү нүд алдам гоё дэвсэг газрыг хараад уул усны хан зохицол уянгалаг зохиомжийг бишрэн ямар хөөрхөн дэвсэг вэ хэмээн дуу алдсан түүхтэй. 9-р богд гэгэнтний энэ бэлэгтэй үгнээс үүдэн эл газрыг хөөрхөн дэвсэг хэмээн нэрийдэж улмаар богд өөрийн биер энэхүү бясалгалын сүмд гандан жом задлан хэмээх алдрыг хайрлжээ. Энэ нь номын эд шидийн хүчийг баригч гэсэн гүн гүнзгий удахтай бөгөөд хүн өөрийнхөө сэтгэлийн хүч төвчээрийг шалгаж даян хийдэг оюун санааны туйлын ариуслын орон зай билээ. Эрт дээр үеэс баруун сайхан уулын энэхүү өндөрлөгт эрдэм чадалтай лам ховргууд ертөнцийн шууганаас тус хаарлагдаж зөвхөн оюун санаагаан ариусхан даяанчилдаг байж. Тиймээс төвхөн хийдийн даян бясалгалын ариун дэг сургуулийг говь нутагт үргэлжлүүлэн залгамжилж байгаа газар гэхэнч бий. Энэхүү ариун дагшин газарт шинээр сүндрэлсэн гандан жом задлан хийдэн говь нутгийнхны өдөр тутмын сүсэг биширлийн амьд төв болон хувирчээ. Өнөөдөр хөөрхөн дэвсгийн хийдэд шавнаар лам ховргууд хурал номоон хурж байгалийн онцгой эрчим хүчийг сүсэгтэн олонд түгээн даян бясалгалын зан үйлийг тасралтгүй үргэлжлүүлсээр байна. Говь нутгийн бахархал болсон гандан жом задлан хийд өнөөдөр баруун сайхан уулынхан ингэртс сүсэгтэн олны хөлийн газар сэтгэлийн аврал болон 9-р богдын гүн утгах дөрөөлөөр нэрлэгдсэн энэхүү бясалгалын орн нь төвхөн хийдийн уламжлалыг залгамжлан хүм бүхэнд сэтгэлийн ариусал туйлын амар амгаланг түгээсээр байна. Говийн зөөлөн салхи уулын хад дамжин үлээхтэн хөөрхөн дэвсгийн энэхүү деваачингийн орны түүхийг өнөөдөр ч бидэнд хүүрнэн өгүүлдэг.